За, өнөөдрийн хичээлээр та бүхэндээ бид нар түрүүний хичээлээр үзэж эхэлсэн relative clause-ыг одоо бас үргэлжлүүлэн үзнэ. За, тэгэхээр яг энэ төрлийн хичээлээр бид нар хамгийн анх үзэхдээ нэр үгийг бүтэн өгүүлбэрээр тодотгох тухай ярьж эхэлсэн. За, дараагийн хичээл дээр нь бид нар одоо холбоос үгийг хаяж болдог болдоггүй талаар ярилцсан бол өнөөдөр бид нар холбоос үгэнд whose болон where гэдэг үгүүдээр ямар тохиолдолд холбоос үг хийж тодотгол гишүүн өгүүлбэрийг үүсгэдэг талаар ярилцахаар бэлдлээ. За, юуны өмнө нэг жишээ авч үзье. За, I met a man. Би нэг эрэгтэй хүнтэй уулзсан. За. За, энэ хоёр өгүүлбэрийг анхааралтай харъя. Эхнийх нь I met a man. Би нэг эрэгтэй хүнтэй уулзсан. А хоёр дахь өгүүлбэр нь His son is a singer. Түүний хүү нь дуучин. За, тэгвэл бид нар <clears throat> гол өгүүлбэр маань I met a man гэдэг өгүүлбэрийнхаа man гэдэг үгийг тодотгох гэж байна. А харин одоо хүү нь дуучин нэг эрэгтэй хүнтэй би уулзсан гэдэг утгатай бүтэн өгүүлбэр үүсгэх хэрэгтэй болох юм бол бид нар одоо ямар тохиолдолд ямар дүрмүүдээр үүсгэх вэ гэхлээр бид түрүүний хичээл дээр ярилцсан. За, тодотгол гишүүн авах гэж байгаа үг маань өөрөө man юм чинь гишүүн өгүүлбэр маань яг энэнийхээ араас орж ирнэ. А тэгээд яах нь энэ гишүүн одоо өгүүлбэрээр тодотгуулж байгаа үг маань өөрөө энэ гишүүн болж байгаа өгүүлбэртээ юу нь байна гэдгийг харна. За, тэгэхээр subject love биш байна. За, яагаад биш байна гэхлээр son гэдэг нь son гэдэг маань энд энэ хүн хоёр бол нэг хүн биш. А энэ man his гэдэг энэ маань энд гарч ирсэн байна. За, тэгэхээр нэгдүгээрт бид нар хэрвээ subject-ээр гарч ирсэн байвал холбоос үгийг хаяж болдоггүй. За, object-ээр гарч ирсэн байвал холбоос үгийг хаяж болдог. Гэхдээ энэ хүмүүс бол энэ хүн биш. А харин man гэж хэлж байгаа хүн маань энэ his гэдэг хоёр нэг хүн байна. За, тэгвэл одоо энэ his гэдэг маань өөрөө юу вэ гэхлээр хамаатуулах тэмдэг нэр. За, хамаатуулах тэмдэг нэр гэдэг маань одоо миний, чиний, таны гэсэн утгатай үгнүүд байдаг. За, тэгвэл тодотгол гишүүн өгүүлбэр авж байгаа үг маань гишүүн өгүүлбэр болж орж ирж байгаа өгүүлбэртээ хамаатуулах тэмдэг нэр хэлбэртэй байх юм бол холбоос үг нь whose гэдэг үг байна. За, тэгвэл энэ өгүүлбэрийг бүгдээрээ нэг өгүүлбэр болгоод бичээд үзье. I met a man. Whose son is a singer. За. За, энэ өгүүлбэр одоо энд хоёр өгүүлбэр байсан бол бид энд нэг хавсарсан нийлмэл өгүүлбэр болгоод бичсэн. Холбоос үг маань энд whose гэдэг үгээр гарч ирсэн байна. За, тэгэхээр энэ өгүүлбэрийн гол утга маань би нэг хүнтэй уулзсан. Тэр хүний хүү нь одоо дуучин гэсэн утгатай утга илэрхийлсэн нэг бүтэн өгүүлбэр болж гарч ирж байна. За, дахиад нэг жишээ авч үзье. What was the name of the girl? За, тэр охины нэр хэн байсан бэ гэсэн асуулт байна. А тэгвэл дахиад одоо бид нар нэг өөр нэг өгүүлбэр авъя. За, her passport was stolen. Түүний паспортыг нь хулгайлсан. За, тэгвэл энэ хоёр өгүүлбэрийг нэгтгээд ямар өгүүлбэр болох гээд байна гэхээр одоо паспортоо хулгайлаад алдсан охины нэр хэн байсан бэ гэсэн утгатай бүтэн өгүүлбэр үүсгэх хэрэгтэй болвол энэ girl гэдэг үгийг бид нар яах нь энэ өгүүлбэрээр тодотгох гэж байна. За, яг хоёр тусдаа өгүүлбэрийг нэг одоо өгүүлбэр болгох гэж байна. За, энэ тохиолдолд бид нар энэ тодотгол авж байгаа үг маань өөрөө энэ өгүүлбэртээ хаа байна гэдгийг эхлээд олдог. За, энэ girl гэж байгаа үг яах нь вэ? Тэр охины паспорт гэдэг энэ хоёр нэг хүн учраас энийг нэгдүгээрт хасна. За, хасахдаа бид нар одоо энэ ямар одоо хэлбэртэй үг байна гэдгийг нь харна. Одоо жишээлбэл she гэсэн байх юм бол subject байж таарах нь байна. За, энэ дээр her гэдэг маань хамаатуулах тэмдэг нэрийн хэлбэртээ орсон байна. А тэгвэл хамаатуулах тэмдэг нэр маань ямар үг болохоор миний, чиний, таны гэсэн утгатай үгнүүд байдаг. За, тэгэхээр ийм утгатай хамаатуулах тэмдэг нэр орсон байх юм бол холбоос үг нь whose байдаг гэж бид нар ярьсан, тийм үү. За, тэгвэл одоо бид нар өгүүлбэрийг одоо нэг өгүүлбэр болгож бичих юм бол What was the name of the girl? За, эхний хэсэг явж байна. За, тэгэнгүүт одоо тодотгож байгаа өгүүлбэр нь орж ирж байна. Whose passport was stolen? За. За, ингээд нэг өгүүлбэр болгоод бид нар бичлээ. What was the name of the girl whose passport was stolen? Паспортыг нь одоо паспортоо хулгайд алдсан охины нэр хэн байсан бэ гэсэн утгатай нэг өгүүлбэр гарч ирж байна. За, тэгэхээр энэ өгүүлбэрүүдийг бид нар яагаад ингэж заавал нэгтгээд нэг үгийг нөгөөдгөөр нь тодотгоод байна гэдэг одоо гээд байна гэхээр бидний одоо янз бүрийн цаашид англи хэлийг үзэж судлах явцад иймэрхүү маягаар тодотгосон гишүүн өгүүлбэрүүдтэй өгүүлбэрүүд маш их тохиолдоно. Тэгэхээр бид нар эндээс хамгийн гол нь аль нь яг одоо тодотгох үг зөвхөн нэг үгийг тодотгож байгаа гишүүн өгүүлбэр аль нь гол өгүүлбэр ээ гэдгээ олж чадах юм бол бид нар цаашдаа эдгээр өгүүлбэрүүдийг орчуулахад маш одоо тус төхөмтэй болно. За, дараагийн жишээ. The hotel was very good. За, зочид буудал маш сайн байсан. We stayed there. За. Бид тэнд буудалласан. Зочид буудал маш сайн байсан. За, тэгэхээр бидний буудалласан зочид буудал бол маш сайн зочид буудал байсан гэсэн утгатай нэг өгүүлбэр үүсгэхийн тулд одоо бид нар энэ бид тэнд бидний буудалласан гэсэн утга оруулж ирж байгаа гишүүн өгүүлбэрээр энэ hotel гэдэг үгийг тодотгох гэж байна. За, тэгэхээр бид нар одоо байнга яриад байгаа хамгийн эхлээд тодотгол гишүүн өгүүлбэр авж байгаа үг маань гишүүн өгүүлбэртээ хаана байна гэдгийг олж тогтоох хэрэгтэй. За, жишээлбэл hotel гэдэг үг маань яах нь вэ? Энд we stayed there гэдэг маань энд яах нь вэ? Байр заасан төлөөний нэрээр илэрхийлэгдсэн байна. За, тэгвэл дахиад одоо нэг өгүүлбэр сонсъё. Хэрвээ бидний тодотгох гэж байгаа үг маань гишүүн өгүүлбэртээ байр заасан төлөөний нэрээр илэрхийлэгдсэн байвал холбоос үг нь where гэдэг холбоос үгийг бид нар хэрэглэдэг. За, тэгвэл одоо энэ өгүүлбэрийг нэгтгэхэд бичье. Гишүүн өгүүлбэр ямагт тодотгож байгаа үгийнхээ араас орно. Тийм учраас өгүүлбэр энд байрлах нь байна. За. The hotel тэгээд where we stayed. Was very good. За. За, энэ өгүүлбэрийг харъя. Бидний буудалласан зочид буудал бол маш сайн зочид буудал байсан гэсэн утгатай нэг өгүүлбэр гарч ирж байна. За, эндээс гол өгүүлбэрээ ялгаад зурчих гэвэл the hotel was very good энд байж байна. А харин where we stayed гэдэг маань зөвхөн hotel гэдэг үгийг тодотгож орж байгаа гишүүн өгүүлбэр ээ гэдгийг яах нь анхаарах ёстой. За, тэгэхээр дахиад дүрмээ бүгдээрээ нэг сонсоод авъя. Бидний тодотгол гишүү одоо өөр дээрээ тодотгол авах гэж байгаа, тодотгох гэж байгаа үг маань гишүүн өгүүлбэртээ байр заасан тэмдэг нэрээр буюу there гэдэг үгээр илэрхийлэгдсэн байх юм бол бид нар холбоос үг нь where байдаг. За. Тэгээд the hotel where we stayed was very good гэсэн одоо ийм нэг өгүүлбэр болж гарсан байна. За. За, тэгэхээр нэг анхаарах зүйл нь хэрвээ байр заасан энэ there гэдэг үг маань. Бүр харуугаар хэлэх юм бол үйл үгнийхээ ард талд орж ирсэн байвал, тусагдахуун хэсэгт орсон байвал бид нар энэ үгийг яг одоо бусад дүрмийн дагуу хаядаг шиг энэ үгийг нь бичдэггүй. А харин their гэдэг үг маань өгүүлбэрийнхээ эхэнд орж ирсэн байх юм бол, үйл үгийнхээ өмнө орж ирсэн байх юм бол бид нар their гэдэг үгийг ерөөсөө хаядаггүй. За, тэгэхээр энэ жишээг авч үзье. I like to live in a country. За, би нэг улсад амьдрах дуртай гэж байна. Одоо бидний жишээ тодотгож байгаа үг маань country гэдэг үгийг тодотгож байгаа нь тодорхой байна. За, тэгээд энэ маань яах нь вэ? There is plenty of sunshine. За, тэнд маш их яах нь вэ? Нартай байдаг. Одоо их нартай байдаг гэсэн өгүүлбэр нь нийлээд үүсгэж байгаа үг маань яах нь вэ гэхээр би байнга сайхан нартай байдаг улсад газар амьдрах дуртай гэсэн утгатай ийм өгүүлбэр гаргах гэж байна. Өөрөөр хэлбэл there is plenty of sunshine гэдэг маань яах нь вэ? Өгүүлбэр маань зөвхөн country гэдэг үгийг яг тодотгож байна. За, country гэдэг үг маань өөрөө улс гэсэн үг байна. Энэ үг маань энд яах нь there гэдэг үгээр илэрхийлэгдэж гарч ирсэн бөгөөд өгүүлбэрийнхээ эхэнд байгаа учраас there гэдэг энэ үгийг хаядаггүй. За, жишээлбэл I like to live in a country where there is plenty of sunshine. За. За, тэгэхээр одоо нэг өгүүлбэр болсон байгаа байдлыг харъя. I like to live in a country where there is plenty of sunshine. За, өгүүлбэрийн утга нь юу вэ гэхээр би байнга сайхан их нартай байдаг газар амьдрах дуртай гэсэн утгатай ийм өгүүлбэр байна. Аа, тэгээд country гэдэг үг маань өөрөө гишүүн өгүүлбэртээ there гэдэг үгээр илэрхийлэгдсэн боловч өгүүлбэрийнхээ эхэнд байсан учраас одоо энэ there гэдэг үгийг хаядаггүй. За, тэгэхээр where гэдэг холбоос нь орж ирсэн байна. There гэдэг үг нь бас хэвээрээ байж байна. За, тэгэхээр яах нь өгүүлбэрийн одоо эхэнд байгаа тохиолдолд бид нар одоо холбоос үгийг хэрэглэсэн боловч одоо энэ төлөөний нэрийг нь хаядаггүй байх нь. За, тэгэхээр одоо өнөөдрийн хичээлээр үзсэн whose гэдэг үгээр холбогдож байгаа, where гэдэг үгээр холбогдож байгаа энэ хэлбэрийг та бүхэн бас манай англи хэлний онлайн сургалтын веб хуудаснаас дахин давтаж үзээд дасгалыг нь бас хийж үзээрэй.